Өнөөдөр улсын одоо дотоод үйл бүтээлтүний юг ингээ хараад үзвэл бид нэг олцоохон үйлчлэгний салбар нь нийтдээ 39% нэмэгдлээ. Босруулах үйлдвэр нь дөнгөж 7%. Бөөний болон жижиглэн худалдаа нь 12%. Ингээд ийм одоо бүтэцтэй 100 мянган шихуу аж ахуй нэг бүртгэлтэй. За тэгээд түүний ха дотроос ингээд задлаад ингээ харахаар бас чинь одоо зочил буудал, кофе, аялал жуулчлалд ингээд энэ салбарууд ч өөрө бүгд нэгдвэрт нанд буюу одоо таг зогсож байгаа юм аа. Хүнсний үйлдвэр за мөн төрийн байгууллагуудаас өөр яг өнөөдөр 100% өтөвтэй ажиллаж байгаа байгууллага бол өнөөдөр харах алга байна. Буцаад иргэдээ ингээ харахаар улсын төсөв өөрөө юунаас бүрддэг вэ гэхээр одоо бүх төрлийн аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааны орлогын албан дотор, ашгийн албан дотор ямар нэгэн төлбөр хураан за ингээ бүх хил зүйл юмас. Энийг хэн бүрдүүлж өгөх вэ? Аж ахуй нэгжүүд. Аж ахуй нэгжүүдийн орлогыг хэн бий болгох гэхээр иргэд буюу өөрх. Тэгэхээр дотоод нь эргүүлэх юм эдийн засгийн боломж байна гэдэг. Тэгээ бид нар бас нэлээ хэд хэдэн улс орнуудын судалгаа хийж үзсэн. За нэг нь л хориг дээр бид нэр энэ асуудлыг дурдсан, вакцины асуудлыг дурдсан. Ингээ бүгдийг л судалж үзсэн л дээ. Тэгээд ингээ харахаар аюул маш олон улс орнууд ер нь ковид үеийг дайландуулаад дотоод эдийн засаг аж үйлдвэрийн босруулах үйлдвэрт бас сэргийх энэ чиглэл рүү маш олон улс орнууд ажилласан юм билээ. Тэгж ажиллахдаа юу өсөн бэ гэхээр эхний хэлжинд дотоодод үйлдвэрлэж болохгүй буюу одоо чадахгүй асуудлуудын худалдаж авах тодорхой хэмжээний мөнгөн дүнгийн дэмжлэг. За бусдын бол одоо дотоод үйлдвэрлэсэн бараа материал бүтээгдэхүүн худалдаж авах хэмжээний ваучер гэдэг. За хамгийн сүлд бол жишээ нь хятад Бэйжи хоттой хэрэглэгчд хийсэн байна, солонгосууд хийсэн байна. Бүр төр үндэсний үйлдвэрлэлийг дэмжих аян хүртэл улс орон даяараа зарласан байлээ шүү. За ер нь улсын төсөвт нэгэн төрөв тавьсан тоолботой бол хөрөнгө оруулалтын зарлуудыг цаашд нь банк үр ашигтай байлгах, дараа дараагийн жилүүдэд урсгал зарлуудыг нэмэгдүүлэхгүй байх, өнөөс үүсэж байгаа одоо төсвийн алдагдлуудыг одоо багасгах, зогсоох юм шаардлагуудыг бол ерөнхийдөө хориг тус бүр дээрээ сүүлийн 3 жил тавьсан. Ирээдүйд учирч болох эрсдлүүд чинь төсөв чинь дагсан урсгал зарлууд бий болоод байна. Эндээс дагсан үр ашиггүй хөрөнгө оруулалт бий болоод байна л гэж байгаа. Ингээд чинь зүгээс тавьсан хориг дээр хуулийн болон ямар нэг алдаа бол байхгүй. А бүхэлд нь хориг тавь гэдэг бол их хурлын гишүүд өөрсдөд нь байгаа бүрэн эрхийн хүрээнд аль хөрөнгө оруулалтыг үр ашиггүй үзэхийн аз зарлаа танах боломжтой гэдэг шийдэх бүрэн эрх танартай байгаа учраас бүхэлд нь хориг тавьсан юм аа.